Тэр гурван зураас төрөх сурах өөхөх чихвч зүгээ далхан гудмар хамаа зүрөх цүнхэн дэ дэвтэр балтай цанхаараа тоглоомын талбай цэжилсэн 10 жилийн хүлт амьдрал хэрэг болгон лавтай авиэсүүг анхан талтнаас үтэ байсан 10 насанд алах амьдрал амар купи мэдсэн асуудал ихтэй 10 жилээ төгсөө багшил болно амаа олохгүй итэр тэтгэмжийнх юм мөнгө хүлээж шивтэн би үкэр явах ёстой чи түкэр яваа дэрвэл бид хоёр хэзээ нэгэн цагт битэн дээр уусан тулах би чисэн мэдэж байгаа ижилсэн итгэж байна бидний тэнгэрт гараад хүслийг минь биелүүлэх байхаа хийсэн замаар сурсан дуугаа дуудаад явна хиндэж хэрэгтэй юм миний бодол дотор хонгоц хүрч чадахгүй ч харч дассан тэр миний дүр хүн холбоогоо хайлж халамжилж байвал дэвтэн эчимэн сэтгэл эртхэн хийсэн цуг цугэл дэвтэр бас миний амьдралд эргэлт хин гэдэг итгэл бид эдний эрэг цагт явж өдр бүр сэрэг цагт унтаж би минь сангаж усны хэч хаяа аяарны ам ирж утаг хоол болсоо дуудсан уушгаж шарус хуулсан удахгүй гэдэг үгээр төдөр бүр хэлхэд итгэсэн зүрх цохилоо хаяа өргөсөн сусны хамрын баруун талын харуун дээгөөс өдөрт хоёр уурсхи хаяа дурсхи хамгийн сайн нэстэ песнэ харамсахгүйгээр хэлдэг байсан ягаад ингэж яснаа хүн болоод төрцөн болохоор хараад хэлэх нь жам юм хүмсэндээ хэрэгтэй юм бол хамгийн сайн юм тань юм хүрхэд мэдэрдэг зүйлийг хас мэдэрвэл утгагүй хүрнэн үгүйлэг чи амьдрал сонсдог подкаст юм тодастрал ертөнцийн бугн бол суусмаар одоо нэвчих тэнгэрийг ширтээд суумаар ноосон самцаа саран дүмсүүлээд хамгуумаар нисэн орон зайн голдох горхон шуумаар уумаар дуусмаар үчиг олон чүнсэн уусаа дуусаа давсан таарсан хоол шиг уйлаа цэрхи тажуу дэрэлүүлтэн уймраа пистамн үгсал чинь илтэр гэд Aha, çin iltir ket